Монгол Улсын нийт нутаг дэвсгэрээр цагаагаар хүйтэж өвлжилт хүндрэн 18 аймгийн 97 сумдад цагаан зуудтай. 20 аймгийн 111 сум цагаанаар зудрахуу байгаатай холбогдуулан Монголын улаан загалмай нийгэмлэгээс малчтад үзүүлэх хүмүүнлэгийн тусламж үзүүлэх ажлыг зохион байгуулж байгаа лээ. Өнөөдөр хөтөлбөрийн сайд Баяр сайхан яамны албан хаагчид нь зудад нэрвэсэн малчтад нэг өдрийн цалин мөн сэтгэлийн бэлэг бэлэглэж байгаагаа дуулган Монголын улаан загалмай нийгэмлэгэд малчтад үзүүлэх тусламжаа хүлээлгэн өглөө. Хөтөлбөрийн яамны салбар бол одоо их олон нэгж байгууллагуудтай 31 хөтөлбөрийн хэлтээс 37 мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд байгаа. За 2 агентлагтай. Тэгэхээр эдгээр бүгдээрээ сайн дурын үндсэн дээр нэг өдрийнхаа цалин одоо хандуулах нь зүйтэй гэсэн ийм сайн дурын үүднээс ийм аяныг өрнүүлж байгаа. Тэгээд одоогийн байдлаар мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн одоо суралцагсад Эрдэнэтэн багш нар 29 сая төгрөгийн эд бараа материалын дэмжлэг тусалцаа тухайн аймагта одоо үзүүлсэн байна. Тухайн аймагта байгаа онцгой байдлын одоо газараар дамжуулаад тэгээд олон тооны нэмнэ, элгэвч, за олон 100 мянган шуудаа давс хужир шүү гэх мэт одоо малчтад хэрэгтэй бараа таваарыг өгж байна. За тэгэхээр бол Монголын улаан загалмай нийгэмлэгийн хамтын ажиллагаа болоод олон улс руу дотоод руу гэсэн хоёр чиглэлээр байдаг. За олон улсын чиглэлээс бол манайх олон улсын улаан загалмай удаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбооны зүгээс нийт 300 сая орчим төгрөгийн тусламжийг нийт зодод нэрвэгдсэн байгаа 8 аймгийн 1800 өрхөд малчин өрхөд одоо тарахаар бол бэлтгэж байна. Тэгэхээр бол нийт одоо Увс, Баян Үлгий, Завхан, Архангаа, Хөсгөл, Төв, Сэлэнг гэсэн нийт 8 аймгийн 1800 өрх Монгол улаан загалмай нийгэмлэгийн шугамар бэлэн мөнгө болон хөлсний 2 сарын хангалтын тусламжийг бол авнаа одоо 3 дугаар сарын ихээр. Зуданд нэрвэгдсэн айл өрхүүд малчтад тусламж тарахдаа Монголын улаан загалмай нийгэмлэгийн зорилттой бүлгүүдийн судалгааг харгалзан үзэх юм а. Тухайлбал зуданд байгаа айл 16 хүртэлх насны 3-аас дээш хүүхэдтэй өргөдөлгөөнсөн эцэг их, 60-аас дээш насны өндөр настай харж хандах хөнгө иргэн, эсвэл хөгжлийн бэрхшээлтэй иргэнтэй гэр бүл мөн түнчлэн 16-аас доош насны 5 хүүхэдтэй айл өрхийг сонгон тусламжаа үзүүлэх юм а. Хүмүүнлэгийн тусламж хүлээн авах малчин өрхийг сонгохдоо олон улсын улаан загалмай нийгэмлэг улаан хавирган сар хөдөлгөөний үндсэн 7 зарчимд нийцүүлэн улс төрөөс ангид ил тод нээлттэй үзүүлнэ гэдгээ Монголын улаан загалмай нийгэмлэгийн зүгээс хэлж байлаа. Өдрийн тойлд уян мэдээллээ.